2025 оны тайлбар жил засгийн газар компани маань Говьалтай аймгийн Таашир сумын нутагт шохоо үйлдвэр ашиглалтанд орууллаа. За шохоо үйлдвэр маань бол өдрийн 400 тонны буюу жилийн 120 мянган тонны хүчин чадалтай юм үйлдвэр байгаа. За үйлдвэр маань бол хамгийн сүүлийн үеийн дэвшилт технологийн үйлдвэр байгаа. За эрчим хүчний хэмнэлттэй, байгаль орчин дээлтэй үйлдвэр. Яагаад байгаль орчин дээлтэй гэдэг юм бэ гэхээр манай үйлдвэрийн бүх тоноглоод дээр бол тоос сорох төхөөрөмжүүд бол байрлсан байдаг. За энэ тоос сорох төхөөрөмжүүд маань болохоор орчны тоосчлтыг 99% шүүдэг. За үйлдвэрийн маань үндсэн технологи бол хуурай аргаар боловсруулалт хийдэг учраас технологийн усыг бол 99% бүрэн ашигладаг байгаа. За үүнээс гадна бол шохоо үйлдвэр маань бол битүү циклээр явдаг. Тийм учраас бол байгаль орчинд ямар нэгэн хортой хаягдал бол гарах боломжгүй. За манай шохоо үйлдвэр маань бол Монголын нийт хэрэглээний бол 25%-ийг хангах хүчин чадалтай байгаа. За тэгээд ер нь шохоо маань яг ямар үйл ажиллагаанд хэрэгжиж байгаа юм бэ гэхээр нэгдүгürt бол барилгын материалын үндсэн түүх гэдэг байгаад байгаа. За хоёрдугаарт бол уул уурхай металлургийн үйлдвэрлэлийн бас өндөр технологийн шохоо хэрэгцээг хангаж байгаа. За манай үйлдвэр маань ашиглалтанд ороод 168 шууд ажлын байрыг бий болгосон байна. За ус нутгийн хэмжээнд бол эдийн засгийн үр хөвжийг сайжруулах, ханган нийлүүлэлтийн сүлжээг үүсгэх ийм таатай нөхцлүүдийг бол үүсгэсэн байна. За манай үйлдвэр ашиглалтанд орсноороо ус нутгийн хэмжээнд Монгол инженерүүд, Монгол залуучууд өөрийн ур чадвараа гаргасан өндөр технологийн импортыг орлох сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн сайхан жишээнүүдийн нэг болж чадж байна.